Манайх бол урд нь томоохон үзэсгэлэн зохион байгуулагч нартай зөвхөн танхимаараа хамтардаг байсан бол энэ удаадаа бид нар өөрсдөө салбар салбарын үзэсгэлэн зохион байгуулахар болж байна гэсэн үг. Энэ өнөөдрийн хамтын ажиллагааны гэрээ бас энд айгүй чухал нөлөөтэй байгаа. Үзэсгэлэнгийн зах зээлд ажиллаа сурцсан туршлагатай компанитай бид нар хамтарч ажиллаж байгаа учраас хэрэглэгч нартай ер нь шин үйлчилгээг бариад олон тос хүртээлтэй арга хэмжээ үзэсгэлэн зохион байгуулад явна гэж төлөвлөж байна. Уранган Палас болон Сая мөнх компани үзэсгэлэнгийн салбарт хамтран ажиллах санамж бичиг байгууллаа. Ингэснээр дээрх хоёр байгууллага үзэсгэлэн, хурал, харилцагчдын удирдлага зэрэг олон нийтийг хамарсан үйл ажиллагааг шин шатанд олон улсын жишгт нийцүүлэн зохицоор нь зохион байгуулах юм байна. Энэ үзэсгэлэн дээр зөвхөн хүн худалдаа авалт хийгээд гарахаас илүү Монголын маань өв соёл юу юм, ямар хувцас өмсдгийг, малгайгаа яаж одоо өмсдгийг, үсээ яаж зүүдгийг, яаж одоо золгуудаа хийдгийг гэдэг тэр сайхан уламжлалыг бодитоор нь үзүүлж таниулах. За мөн өв соёл тээгч хүмүүсийг бид бүхэн тэрэндээ цагаан сарда одоо оролцуулж, ер нь бол үзэсгэлэн гэдэг одоо худалдаанаас илүү үзээ тэндээс танин мэдхгүй мэдээлэл авах байдлаараа нэг зохион байгуулна гэдэг дээр илүү онцлог гэж бодож байна. Хамтын ажиллагааны хүрээнд UJ Expo үзэсгэлэн худалдааны төвийг тохижуулан 2026 оны 1-р сараас үйл ажиллагааг эхлүүлэхээр бэлтгэл ажилдаа ороод байна. Түүнчлэн хамгийн эхний үзэсгэлэн нь Монгол төмний уламжлалт баяр цагаан сарыг өгсөн Монгол өв соёл цагаан сар үзэсгэлэн худалдаа юм.